Тэгээд тэр жолоороо явах гинэ. Аагаа араа юм сольё гэж. Тэрэрэ. Жолоо гинти. Бас баяртай гिचчээ заашаа. Тэгээ явчихна гинэ чааваш чааваш. Тэгээ болтох дараа нь одоо ханьтай болох нь дээ. Хол зам. Жолоог нь барай цаа яваад гिचгэн. Оо нэр ямаа болгосон нь гिचгэн. Хөтэй гэдэг. Хажууд нь бодвол энэ довч овч л хаягаад байгаа шиг зааралтай тий. Аа жүрүүл нь ч хатуу байгаа байх шиг. За тий. Аа гарыг аав наав гэдэг. Тий. Оо тэрийг нэг даа. Оо аа гарыг аав гэж хаад өөр араанд нь. Оо тийм дээ хаавчаа. Хийлэн гарын дээр яваарай. Аа тэ араанда ичиж байгаа гинэ. За болсон. Одоо яваарэ. Өрөөлөө мөшгөө. Ийшлээ. Инээд өгөхөд шинээрээ. Машин дээр гараад энийг баярлаад байгаа. Том машин дээр суусан чинь ингээд тийшээш урагшаашны гараа, хоошоошны гараа ингээд янз бүр том тэрэг хараад ин баярлаж өгсөж чинь нээсэн. Аа чигнал чинь. Титтид гисэн юм нэр сая. Тэр. Тэр энэ жоохон дүшман араарэ дээр. Тэр. Оо явхо нэрэ гэлгэж байгаа бол тэ чааваш чааваш. Тэр. Оо яа миний өрч өвөөгийн ширгээд байгаа. Өвөө агаа нэр ха ширгээ хатахан байна да. Эхтэй хөөгдөөс юм баллах нэ бүр. Аа жоох юм да. Дима.